За 3 дугаар асуулт байна. Энэ 2023 онд шийдсэн нэг цонхны үйлчлэхэд ажиллаа хийж байгаа юу? Энэ 2023 онд миний би одоо малмахны экспортын ажлын хэсгийг ахлаж ажилласан. Энэ үед бас нэг одоо яамдуудтайгаа засгийн газартай хамтарч ийж гаргасан шийдвэрүүдийн нэг бол нэг цонхны үйлчлэгээтэй байя. 7 төрлийн байгууллагаас 40 гаруй төрлийн бичгээрэнд бүрдүүлдэг байсныг хөдөө аж ахуйн яамдар төвлөрүүлээд хөлгөө гүшүүнийг дэд сайд байх үед бид одоо хамтраад хийсэн нэг юм ажил. Яг одоо энэ нэг цанхны үйлчлэгээ үзүүлж байгаа одоо бусад байгууллагуудаас авдаг олон төрлийн бич баримтыг хөдөө аж ахуйн яам дээрээс нэг цанхнаас авдаг болгоё гэсэн шийдвэр гаргасан байсан. Энэ нэг цанхны үйлчлэгээр одоо ажиллаж эхэлснээс хойш яг хэдэн байгууллагад үйлчилсэн бэ? Энэ маань өөрөө эргээд энэ мах экспортлогч хувь хүн болоод аж ахуйн нэгжүүдэд нэлээд тийм ажлын одоо хөөцөлдлгөөг нь хөнгөвчилсэн юм оновчтой ажил байсан. Яг энэ одоо ажил үйлчлэгээ хэвээрээ явж байгаа юу? Хичнээн байгууллага үйлчлүүлсэн бэ? Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт нь болохоор энэ үхрийн мах квоттой байгаа. Хязгаартаа өөрөө манай энэ үхэр маань өөрөө нийт сүрэгт эзлэх хэмжээнээсээ шалтгаалаад ер нь үхрийн махыг квоттой байлгая. Аду хонь ямааны махыг бол ямар нэгэн квот хязгаарлалтгүйгээр экспортлдог байя гэсэн бол үр дүнд хүрсэн. Тийм ч учраас энэ 23 оны сая гаргасан өдөө аж ахуйн нэг танилцуулга дээр 23 оны мах экспорт нэлээд сайн явсны нэг үр дүн нь бол энэ квотыг байхгүй болгосон. Тэгэд энэ үхрийн махны квот авах гэж нэг хөөцөлдөг хувь амтнаар яриулдаг байдал чинь одоо хэвээрээ байгаа юм биш үү зтэй. Энэ дээр сайд маань яг яаж ажиллаж байгаа вэ? Бүс бүсд нь шууд хуваарлал одоо тэр бүсийн одоо мах экспортлогч нар маань шууд квота аваад одоо аймагт нь хуваарсан квотаар явчиж байгаа юу гэсэн хоёрдугаар асуулт. За гуравдугаар асуулт маань эрчимцэн буюу одоо хагас эрчимцэн чиглэлээр одоо бүсчлэх маягтай. За хангаан бүс бол одоо үндсэндээ одоо эрчимцэн мал аж ахуй түүнрүүгөө чиглэсэн тэжээлийн ургамал тариалах ийм л одоо чиг хандлагатай ажиллая гэснийг сая одоо засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр ч бид нар ярьсан. Энэ хөтөлбөрийг бас батлаад өгч гсэн шүү дээ. Тийм учраас энэ эрчимцэн буюу хагас эрчимцэн байдлаар ажиллахад 2018 онд гарсан засгийн газрын тогтоол их чухал юм аа. Энэ газар дараалалгийн бүс гэж хуваарлаад түүнтэйгээ уялдуулаад малын үлийн татврыг бид нар бас нэг дээд хязгаарын 2000 төгрөг гэж тавьж өгсөн шүү дээ. А энэ засгийн газрын хөтөлбөртөөгөө уялдаад яг газар дараалалгийн буюу эрчимцэн мал аж ахуй эрхлэх бүсүүд дээр малын үлийн татврыг одоо 2000-д нь тулгаж тавих хүртэл асуудлууд яригдчихсэн. Бид нар энэ яг бүсчилж хуваарлахгүйгээр эрчимцэн мал аж ахуй хагас эрчимцэн мал аж ахуй ярих ямар ч боломж байхгүй. Эрчимцэн мал аж ахуй нөгөө бэлчээрийнхээ мал аж ахуйтай холилдчихсан. За эрчимцэн байдлаар ажиллаж байгаа одоо тэр фермерүүд нөгөө бэлчээрийн мал аж ахуй нь одоо тэр фермерүүд шах. За. Цай тариулээ 6 номер. За. Төрийн 7 байгууллага 54 төрлийн зөвшөөрөл олгогдож за тэгээ квот аваад махны экспорт ярддаг байсан. Тэр цагт хой ноцорсон. Одоо ямар нэгэн квот үхрэн дээр ч байхгүй. Бүх төрлийн мал мах чөлөөтэй гэрээ хэлцээр хийгээд зах зээл олж чадсан аж ахуй нэгжүүдийг нэг цонхны бодлогоор зөвшөөрлөөр дамжуулан экспортыг дэмжиж байгаа. Экспортын зөвшөөрөл авахд 2 цаг зарцуулж байгаа. Энд ямар нэгэн квот, хүндрэл, экспорт гэдэг нь байхгүй болсыг та бүхэн анзаарч байгаа биз? Хамгийн их хил ам дагуулдаг авилгал асуудал үүсдэг бас энэ зөвсөрсөн. Энэ квотгүй байх бодлого 25 оны 10 сар хүртэл үргэлжлэнэ. Буюу энэ жилийн мал бэлтгэл эх хондогоо хамт явна. Ягаад гэвэл мал сүргийн тоог зохистой хэмжээнд авчрах зайлшгүй шаардлага. Үхэр дээр жоохон бодлого барьж ирсэн энэ гол экспортын гол масыг сарлаг үүрж байгаа тул одоо бид квотын хязгаарлалтгүйгээр бүх талаар дэмжиж байгаа. За бүсийн газар тариалан бүсээ тогтоосон ийм бодлого шийдвэр явсан. Хангалттай хэрэгжиж чадахгүй байгаа. Энэ таны яг малын хөлийн татврын дээд хэмжээ хязгаарласан тоолбаатойгоор. Энийг мөн байнгын хороо маань онцгой анхаарат энэ хуулийн өөрчлөлтийг хийж өгөх зайлшгүй шаардлага. Боёо малын үлийн татврыг тогтоох дээд хэмжээг тогтоох эрхийг орон нутгийн байгууллага өөрт нь хязгаарлалтгүй болгомоор байгаа. Энийгээ дагаад ялангуяа бүс нутаг болгон өөр өөр бодлого хэрэгжүүлнэ.
Ялангуяа газар тариалангийн бүс нутаг буюу одоо Монголын газар нутгийн 0.6% эзэлж байгаа. Нүдний зүтгэн шиг харьлах ёстой тэр жоохон газар дээр бид нүдлийн мал ачхуугаар татгалж байгаа, гიშгэлж байгаа. Тарсан нийт тарьмлынхаа 20-30% идүүлж байгаа байдал бол туулын хариуцлахгүйгээр байж болно. Боёо бидний яриад байгаа нь экспортын хөгжлийн бодлого хангахад энэ бол шууд харшилж байгаа. Ийм тэр 0.6% нэлээд хатуу, нэлээд захиргааны энэ бодлогын өөрчлөлтийг хийгээд тэнд байгаа мал аж ахуйг хагас эрчимдсэн, бүтэн эрчимдсэн ийм аж ахуйн хэлбэрт шилжчихтэн бүхий л одоо санхүү зээлийн бодлогоор бас бид дэмжиж байгаа. Та малаа цөөлөө. Та малынхаа оронд сүүний махны энэ ашиг шимт мал аж ахуй, энэ хагас эрчимдсэн аж ахуй, энэ тэжээлдэр цорилсан аж ахуйнуудыг хөгжүүлээ. Тэгэхгүй бол 3.5 сая хүний хүнсний аюулгүй байдал бол ноцтой байдал орж байна. Тэнд мал бүхээ нэг 5,000 иргэдийн асуудал биш. 3.5 сая ард түмний эрүүл аюулгүй хүнсээр хангах гол хүнс үйлдвэрлэж байгаа тэр бүс нутгийн одоо тэр тарил тэжээл газар тариалангийн байдал бол туйлын амаргүй байгаа байдал байгаа. За энийг одоо өргөжүүлэн хэрэгжүүлнэ. Тэгэхээр ахад эргэцүү орчин дээр байнга ороодоо бид нэр танилцуулгаруунд оруулна. Энийгээ бүгдээ ямар ямар хууль өөрчлөх хэрэгтэй, ямар ямар бодлогын өөрчлөлт хийх хэрэгтэй гэдэг нэг хамтдаа шийдээд тэр арга хэмжээнд дээр танилцуулъя. Бахрикшин дооролли. За тэгвэл одоо Украин махч гэсэн одоо хязгаарлалтгүй болсон гэж ойлголоо шүү дээ. Ингээд үндсэндээ хонь ямаа адуу өхөр бол хязгаарлалтгүй гарах юм байна. Тав уушуу мал. А энэ бол сайн л да яг хөө. Тэгээд энэ дээр дөрөв дэх нэг асуулт маань малыг эрүүлжүүлэхгүйгээр малны мал махны экспортыг ярих ямар ч боломж байхгүй л да. Тийм учраас ирэх жилүүдэд хөдөө аж ахуй яамнаас энэ мал эрүүлжүүлэх тал дээр яг ямар бодлого хэрэгжүүлэх гэж байгаа. Улсын төсөв энэ хэлцэж байгаа үед малыг эрүүлжүүлэхтэй холбоотой хэдийн хэмжээний төсөв юм суусан бэ? Энэ нэгдүгээр асуулт. За хоёрдугаар асуулт нь энэ одоо сүүлийн үед яригдаад байгаа энэ Евразийн худалдааны хэлцээрт нэг тухайн асуудал дээр яг хөдөө аж ахуй яамнаас хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүний импорт экспорт төр яг ямар бодлого барьж байгаа. Одоо янз бүрийн мэдээллүүд л ингээл хэвлэл мэдээлэлээр яваад байна л да. Энэ дээр яг нэг албан ёсоор та бас нэг өөрийнхөө байр суурийг хэлчихээч. Дотооддоо үйлдвэрлэж болж байгаа чадж байгаа арай гэж босч ирж байгаа үйлдвэрүүдэ импортын нэмэгдүүлээд унгаачих юм биш үсттэй гэсэн юм болгоомжлууд яваад байгаа. Ийм хоёр асуулт. За Евразийн эдийн засгийн холбоотой хоёр талын төр дуршилтын гэрээ хийгдэхээр хэлцээр хийгдэж байгаа эдийн засгийн хөгжлийн яам хариуцж байгаа юм байна лээ. За манай яамны тухайд бол энэ их мөнгө хөрөнгө бодлого гаргаж хийж байгаа энэ хүнсний аюулгүй байдлыг хангахын тулд энэ 19 нэр төрлийн 54-ын вакцины хүнсний үйлдвэрлэлийг бүх талаар одоо өнгөрсөн 3 жил дэмжиж ирсэн. Энэ үйлдвэрүүдэд бид нар хамгаалнаа. Энэ нэр төрлийн бараг тэр 300-400 нэр төрөлд оруулж болохгүй шүү. Манай яам бол энийг бол тэр гэрээний нэг бүрэлдэхүүнс болгож болохгүй гэсэн юм байр суртаа байгаа. Энийг хөгжлийн яам болон холбогдох Орос улбан улсын талд илэрхийлсэн байгаа. Арай гэж босч байгаа бид одоо жишээл зөвхөн өндөгн дээр жишээлэл бараг 95% импорт төсөн өндөг өнөөдөр 80% дотооддоо үйлдвэрлээд дотоосоо хангаад босоод ирж байна. Зөвхөн өндөгний үйлдвэр бий болсоор Монгол улсын тэж одоо газар тариаланд маш цаа хэвч дөрөлдөй. Энэ дээр малыг эрүүлжүүлэхгүйгээр нөгөө мал махныхаа экспортыг хэдүүлээ ярих боломжгүй л дээ. Тийм учраас энэ эрхчлэлийн улсын төсвүүдээр эрхчлэлүүдийн малын эрүүл мэндтэй холбоотой яг ямар төсөв юмнууд суусан бэ? Энд дэр манай байнгын ороодын гишүүд гэсэн энэ хөдөө аж ахуй яамныхаа мал эрүүлжүүлэхтэй холбоотой төсвүүдийг энэ хэлцүү төсвүүдээр дэмжих байх гэж найдаж байна. Ягагтгүйл мал махны экспортыг хэдий одоо бид нар дотооддоо 5% малыг экспортлно гэсэн боловч нөгөө хүлээ авч улсууд маань бидэрт эргээд малын эрүүлэх шаардлага тавьдаг. Манай Монгол улсын малын махны экспорт бол ганц унжаага явдал маань энэ шүү дээ. Тийм учраас энэ төсвүүдээр хэдийн хэмжээний юм тавигдсан бэ? За тэгээд сүлд ярих юм одоо их байна да. Энэ хүрээлэнгийн асуудлууд байж гэн яг материаллог бааз туршлага болсон учраас байгаа яамдууд нь уулын хүрээлэнгүүд аваа явуул уулын зүгээр одоо бүр сүлд эдэнс хөгжлийн яам руу явчихсан юм уу те? Өнгөн болсрлын яам дээр очсон байсан. Тийм учраас энийг бас ярих л асуу. З
Зинхөөр сэд 6 номер хариулъя. За. Үнэхээр төсөв хангалтгүй байгаа. Нийт шаардлагатай арга хэмжээний дөнгөж 20% нь л чи уу санхүүчиж байгаа. Тэгэхээр энэ талаар манай мал эмнэлгийн яг бодлого хариуцж байгаа. Болдобаатар яг тоо хэмжээнтэй яриад байгаа. Сая ахаа дээрээс нь тодтохоор бас нэлээд асуулчихсан. За 4 номер хариулъя. Уган төсөвлөр бас хилдсэн шүү дээ нэг чинь. За гүшүүний асуултанд хариулъя. Улсын төсвийн санал бол мал эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээний төсөлд өмнөх оныг бууруулахгүйгээр 69.9 тэрбум байхаар санал өсөн. Энэ нэлээд хасагдчихсан. За энэ хүрээ маань өөрөө бид нар яг импортлогчийн тавиад байгаа худалдааны хоригтээ бүх өвчнүүдээс урьдчилан сэргийлэх арга хэмжээг бүрэн хэрэгжүүлж ясан төсөв болвол биш. Тухайлбал одоо бид нар зөвхөн шүлхий гэхэд зөвхөн үхрээ жилд 2 удаа вакцинжуулаад энэгээрээ бид нар хаагаад яваад байдаг. Гэтэл импортлогч бол ерөөсө бүх өвчлөмтгий 50 сая салаат хуреатна бүгдийг вакцинжуулаад гэдэг шаардлага тавьдаг. Тэгэхээр бид нар бол энэ маш багахан хэсгийг вакцинжуулж байгаа. За бог малын мэлцэн хэд бид нар 27 саяыг төлөвлөөл ерөөсө 22 саяыг л вакцинжуулж хамгаалж байгаа. Тэгээ энэ жилийн төсөв бол нэлээ хасагдж явах шиг байна. Тэгэхээр бид нар бол нэлээ хүнд байдалд орж байна. А дотоодын халдварт өвчнөөс 19 нэрийн биокомбинат үйлдвэрдэг. За мэнцхэн шинэ асуулт асууя.